Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2021 оны 6 дугаар сарын 15-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн ардын увьсгалын 100 жилийн ойн хүндэт медаль бий болох тухай Улсын хурлын тогтоолын төслийн хэлцэх асуудлыг төрийн байгуулалтын байнгын ороо 2021 оны 6 дугаар сарын 16-ны өдрийн хурлаанаараа хэлцлээ. Монгол Улс 100 жилийн хугацаанд 1924 онд анх дахар үндсэн хуулиа баталж гадаад орнуудад тусгаар улс гэдгээ бүрэн хүлээмжшүүлж 1945 онд улс орныхаа бүрэн эрх тусгаар хөтөнлийг бүх ард түмний санал асуулгаар баталгаажуулж 1961 онд нэгдсэн үндэсний байгууллагад гишүүнээр хэлссэн. Үүний зэрэгцээ ард түмний эрүүл мэндийг хамгаалах, боловсрол соёо шинжлэх ухаан, төв сүрэн газрын хөгжил, газар тариалан, хөдөө аж ахуй, мал аж ахуй, үйлдвэржилтийн томоохон бүтээн байгуулалтыг бий болгосон юм а. Мөн 1992 онд хүний эрх хэрэгчлэг дээдлсэн хувийн өмчийг зөвшөөрсөн ардсан үндсэн хуулиа баталсан. Улс наачлагч ардын өвсгөлийн 100 жилийн ойн хүндэт медаль бий болгосноор Монгол Улсын тусгаар хөтөнл бүрэн эрхт байдлаа баттахан бэхжүүлж 100 жилийн өөрчлөлт шинжилтийн үр шим, ололт амжилт, ач холбогдлыг өнөө болон хойч үед таниулах чухал үүрэгтэй ба улс орноо хөгжүүлэхэд бодиттой хувь нэмрээ оруулсан. Эрхэлж буй ажилдаа амжилт гаргасан төр нийгмийн зүтгэлтэн, Ахмад Настан, Эрдэмтэн судлаачид, урлаг соёлын зүтгэлтэн, төрийн албаа агчид иргэдэд хүндлэл үзүүлэх боломж үрдэнэ гэж үзэн ардын өвсгөлийн 100 жилийн ойн хүндэт медаль бий болох тухай улсын хурлын тогтоолын цэцлийг боловсруулсан байна. Байнгын орооны хурлаанд хэлцэх төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүн Ёо Баатар Бэлэг ардын өвсгөлийн 100 жилийн ойн хүндэт медалийн бэлэгдлийн талаар асуулт асуусан бол улсын хурлын гишүүн Эм Оюнчив медаль хийж гүйцэтгэх төсөв төлөвлөгдсөн эсэх мөн медалийн загварт өөрчлөлт оруулах боломжтой эсэх асуудлаар асуулт асууж саналаа илэрхийлсэн болно. Ардын өвсгөлийн 100 жилийн ойн хүндэт медаль бий болох тухай улсын хурлын тогтоолын төслийг үзэл баримтлалын өрөөнд хэлцэх эсэх асуудлыг байнгын орооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж Улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар хилцүүлэх зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ ардын өвсгөлийн 100 жилийн ойн хүндэт медаль бий болох тухай Улсын хурлын тогтоолын төслийг хилцэх асуудлаарх төрийн байгуулалтын байнгын орооны санал төгөлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсэн анхаарал тавьсанд баярлалаа.